Үндсэндээ та бүхэн санаж байгаа бол 22 оны 10 сард нүүрсний чагсаал гэж болсон. Тэр үед бол одоо 22 оны 12 сарын 3-нд нүүрсний чагсаал болсон гэж хэлж байна. 3-наас өсвөлээд нэг сар гарсан болсон. За тэгээд энэ ямар ч байсан сүүлд нь бол нэг хүчээр бол сонсгол хийсэн. Тэгээд тэр сонсгол дээр бол одоо маш олон хулгайчдын тухай яригдсан. Өнөөдөр Монголын боломж буюу Монголын нүүрс гэдэг нэрийг маш ихээр гаргаж тийм ээ. Тэгээд тэрнийг одоо юу гэдгийг $100 үнэтэй байх хэмээг зориудаар $20-30 болгож унгаж дундаас нь нэг ашиг унгадаг нэг хэсэг бүлэг байна. Эсвэл зүгээр л хэл гайлд бүртгүүлэхгүйгээр шууд гаргацдаг нэг хэсэг байна. За ачаа гэдэг байсан тэр гишүүний тухайд бол нэг хэсэг зүгээр л хэл гайлаар бүрдүүлэлт хийлгүү гаргасан тэр хүнийх нь нэг юм байлээ. Харамсалтай нь манай Монгол улсын хэл гайлынхан энийг огт мэдээгүйгээр барахгүй энийг хятадын талаас энэ мэдээллийг бид авсан байгаа байхгүй юу. Тэгэхээр хятад улс бол бүртгэлтэй манай Монголын хулгайчид хинэн юм бэ гэдгийг бүгдийг нь мэддэг. Ийм л улс орн болж таарч байна л да. Өнөөдөр ачаач байна уу? Одоо энэ Монгол улсын нүүрсийг хулгайлсан хүмүүс өнөөдөр бүгд улсын их хурлын гишүүдчдэг болно. Тэгээд тэдний хамаарлын хүмүүс байгаа. Эдгээр үнэхээр хятад улсад өнөөдөр амьдарч ирсэн бол бүгдөө гэр бүлэрээ цааслуулсан байгаа. Хятад улс, дундад улс тийм ээ, авилагчтай салж хэлсэн цагаас хойш өөрөөр хэлбэл энэ улс орныхоо эрх ашигын эсрэг явсан, хулгай хийсэн, авилга өгсөн энэ бүх хүмүүсийг цаазалсны үр дүнд яаж ингэхэр жирийн дундаж амьдралтай хүмүүсийн цалин маш сайн өсөж нийтдээ хятад улс бол одоо амжиргааны өртөг сайн болоод бүгдөө маш сайн амьдарч, сайхан амьдарч хэлж байгаа байхгүй юу. Тэр бом гарan хүнтэй ухаантай тэр газар тийм үү. Гэтэл бидний 3.5 сая ухаантай гэж байгаа. Тэгээд маш цөөхөн тэтгэврийн хүмүүстэй. Тэднийхээ тэтгэврийг нэмж чадахгүй, нэмэхгүй гэд гүрээгээд байгаа мөртлөөс хэвлэлийнхэнд болохоор хэдэн тэр бом марн өгчөөд өнөөдөр хэдэн ахмадынхаа муу үзээд одоо энэ наадмаар тэдэр нь хөдөлж чадахгүй тийм ээ. Ингээд сууж байгаа улсууд байгаа байхгүй юу. Зүгээр бодоод үзье л да зүгээр. За Орхон баяр аврага бид нар бол ард түмэн баярлаад одоо сая ардын баяр биднийг баярлуулж яана гэж бодсон. Ард түмний бүх гэж. Гэтэл Орхон баяр аврага ард түмний бүх биш ноёдын бүх байсан байна гэдэг тухайд би баримтаар ярьсан. Өөр юу ч байхгүй. Би энэ дээр Орхон баяр аврагыг битгий оролдоод гэнэ. Оролдоогүй шүү дээ тэр чинь. Бага баримтыг хэл гаргасан. Дээрээс нь эхнэрийн битгий оролд гэнэ. Би эхнэрийн тухай тэр үр хүүхэдтэй жирэмсэн тийм юм бичээгүй. Би гаргаж ирсэн баримтаар ийм байна. Ачаатай хамааралтай хүн байна. Тэгээд дээрээс нь энэ хүн бол тийм ээ ачаагийн зөвлөх хийжсэн хүн байна гэдгийг хэлсэн. Би гэр бүл ярьсан юм. Яриаггүй. Тэгтээ энэ өөрийнх нь Орхон баяр аврагын гаргаж ирсэн материал дээр үндэслэн ийм юм байна гэд харин хүмүүс аягүй их баримтуудыг гаргаж ирж байна. Тэгтээ бид нар юу гэж бодох вэ гэхээр Орхон баяр авраг чинь 98 оны залуу юм байна. Тийм үү? Тэгээд заах вэ 98 оных би өчигдрийн лайваар хэлсэн ер нь ийм хүчний тамир хийж байгаа хүмүүст бол яалтчгүй одоо ингээд уурга байх хэвээр одоо эднэрийн амжилтанд бол үнэхээр сайн бэлтгэл байх хэвээр түүнээс гадна хамгийн гол нь хүнснэ гэдээ ярьсан. Тийм ч учраас ер нь Монгол ийм биеийн хүчний тамирчдыг бол одоо энэ үндэсний компаниуд дэмжвэл сайн байна гэдэг тухай ярьсан. Энд би буруу юм яриаггүй шүү дээ. Гагцгүй нара арх хулгай нүүрс Монгол улсын баялаг болгоноос хулгай хийсэн. Эсвэл монголчуудыг нийтээр нь хордуулсан тэр компаниудтай байна гэдэг чинь тусдаа асуудал шүү дээ. Тэгээд болоогүй тэдний бүх болоод тэдний нэг баг болно гэдэг чинь тусдаа асуудал. Тэгэхээр бүх яагаад шудраг бус байж магадгүй юм бэ гэдэг би одоо тэр тайлбарыг гаргаж ирсэн баримтан дээрээ хэлж байгаа байхгүй. Та бүхэн зүгээр сонсоод байс тээ. 2022 оны 12 сарын 3-наас Оросхой зөгтөө жүжигчин зөгтөө өстой нэг нүүрсний хулгай гэж зарлж хэлсэн. За энэ бол цаанаас нь тавилттайгаар зориудаар тавьсан жүжиг байлаа ч гэсэн Монголд ямар их хулгай болж байгаа тухай олон нийтэд мэдгдсэн юм байсан. Энэ дээр бол би энэ одоо МСС-ийн гаргаж ирсэн байх энэ гэдэг магадлалд бол би итгэдэг. Яг гэвэл МСС нэг тодорхой улс төрчидтэйг хагаралдаад ирэхээр тэднийг анхлахын тулд нүүрс гэдэг юм гаргаад ирсэн байхгүй. Сарниулж байгаа байхгүй. За энэ жагсаал бол сар гарan болсон та бүхэн мэдж байгаа. Тэгээд хамгийн гол нь тийш сар гарan болсныхаа дараа энэ хэрэг бол одоо хүртэл шийдэгдээгүй. Тухайн үед 5 толгоомлогийн одоо дарга марга байсан ч гэлөө одоо тэр одоо энэ бүхний найруулагч гэж ярьж байгаа тэр удаан жаргал гэдэг тийм ээ ховдын хүн
Монгол улсаас цухтаад алга болсон. Одоо хүртэл ирээгүй. Тэр хүн Монгол улсаас цухсан учраас энэ хэрэг шийдэгдээгүй. За тэгээ хамгийн гол нь энэ дотор нутаг нутгийн практикуд явж байгаа. Энэ дотор ховдын практик байгаа, улсын практик байгаа, хинтийн практик байгаа. Энэ дунд нь тэгээд эдгээр чинь зөвхөн нэг улс их хурлын гишүүн биш. Тийм ээ? Эхнэр дээрээ, эгч дээрээ, ах дээрээ, хүүхдэд дүүгийнхаа нэр дээр ингээл ерөөсө янаг амаргуудынхаа нэр дээр ингээл бүгд идчихэж байгаа шүү дээ. Яахаар ийм их хулгай байна шүү гэдгийг хэлж байгаа хүнийг та нар занаад байгаа юм. За энэ дотор нөгөө сэтгүүлчд холбоотой. 40 сэтгүүлчнэр холбоотой. Дээрээс нь өнөр цэцэг холбоотой гэдэг. Энэ чинь тодорхой бүх баримтаар гарч ирсэн шүү дээ. А яагаад энэ чимэг болсон? Энх хоёр өөрөө барьцаанд орсон гэж би харж байгаа. Улс төрчид чинь бүгд биений барьцаалдаг болсон байхгүй. Энх хоёрыг хөдөлгөхгүй болох нэг юм гарч ирсэн гэж би харж байгаа. За яг хуу энэ асуудал ингээд одоо мартагдаад тэр чинь 44 их 80 Монголоос ингээд алга болчихд юм байна уу? Бид нар ерөөсөө ямар их мөнгө алдчихж байгаагаа мэдэхгүй бие биенээ хэмэлдэг л ийм л хүмүүс байгаа байхгүй. Эргээд буцаад тэр Орхон баярын тухай яриа. Орхон баяр 22 оны 12 сарын 3-нд жагсаал болсон бол тэрнээс өмнө 22 оны 3 сарын 31-нд нүүрсний компани эзэн болсон юм байна. Тэрэн дээр улсын их хурлын гишүүн Адшаа гэж хүний зөвлөх хийж байсан мөнх цэцэг гэж бүсгүй юм байна. Мөнх цэцэг гэдэг бүсгүй хэдэн настай болоод улсын их хурлын гишүүнд зөвлөх хийдгийг бэ мэдэхгүй. Ямар амьдралын туршлагатай болоод тийм ээ 30 нас хүрээгүй хүүхэн одоо хэдтийн би тэр мэддэхгүй яг л энэ фэйсбүүкээр тэр чи янз янзаар л яриад байна. 11 ах л гин 8 ах. Тэр 60 өгч байгаа хөгшөнд ингээд зөвлөгөө өгөө сууж идэгин. Тэ? Тэгээд тэр эмэгтэй өөр дөр өчнөв компанитай байсан байна. Компанитай байжгаад тэр нэг компани нь гэр бүлийнх нь хамаарлын нэг компани нь манай аврагад гэдэг аврагад одоо би бол манай занаа гэж хэлэхгүй тэр Орхон баяр аврагт шилжсэн юм байна. За өнөөдөр Орхон баяр авраг 98 оны хүүхэд болоод 28 настай юм бол энэ бүхэн 22 онд болсон юм бол тийм үү? Тэр залуу 24 настай байжээ. Тэгэхээр дүнгэж танилцаад тэр компаниг өгөөгүй ах. Нэг ядаж нэг жил бие биенээ танилцаж мэдсэн байлгүйхээр 23 настай байжээ. Тэгээд та бүхэн санаж байгаа бол 22 оны улсын их наадмаар хэн төрүүллээ? Энд чинь асар том нүүрсчдийн бүлэгт ороод тэднэртэйгээ ээлсээд энэ бүхнийг урдаас нь бэлдэж хийсэн юм биш үү гэж хардлага төрж байгаа байхгүй. За болий. Манай аврагч нь өөрөө мундаг болоод өөрөө тэр хар хүчээрээ гараад ирсэн юм аа гэж цугаар гой сайхан итгэе. Тэгвэл энд нэг жудгийн тухай асуул ярьж байгаа. Нэг шудраг юмны тухай ярьж байгаа. Өнөөдөр улсын их наадамд 1000 гаруй бүх өрсөлдөж орж ирдэг. Янз бүрийн тийм ээ чадaltaй чадалгүй үнэхээр юм улсынхаа их наадамд барилдах юмсан гэж бодоод зорж орж ирж байгаа зөндөө олон бүх байгаа. Өөрийн чин хүслээр нэг юм бор гэрээсээ гараад явж байгаа тийм ээ тэгэл одоо өөрийнх нь чин хүслээр улсынхаа их наадамд зодглоо аврагуудаа сайхан барилдаж үзье гэж явж байгаа залуус ч зөндөө байгаа. Хамгийн гол нь зүгээр та нарт би нэг юм хэлэх гэсэн юм. Нэг Баян айлын бордоо сайтай малнууд байдаг шүү дээ. Тэр Баян айлын бордоо сайтай мал нэг бордоогүй мал хоёрыг харьцуулаад үзье та. Тэ? Нэг нь бордоо тижэл сайтай болохоор энэ хүчтэй тамиртай тэнхэлтэй байдаг. Нэг нь бордоо муутай болохоор энэ ягдгүй энэ санкуугийн асуудал. Тэгвэл энэ санкуу хэн зохицуулж байгаа юм? Баячууд л зохицуулж өгч байгаа. Өнөөдөр жирийн дундаж амьдралдаа хин нэгэн зүгээр хин нэг ингээд мөнгөөр зодоод бүтэн жил тижээгээд авч чадал байхгүй. Өнөөдөр Монгол жижиг дунд бизнес хийдэг хүмүүс нь өрөндөө ороод өрөндөө баригдаад ингээд явж байгаа. Тэгэхээр том компаниуд юм. Том компаниуд гэдэг нь юу юм? Улс орноос татвар төлөхгүйгээр хулгайн замаар хамаг баялагийг гаргасан хүмүүс. Энийг ойлгож чадаад байгаа юу вэ? Би энийг л ярьсан. Тэгэхээр Орхон баяр авраг 22 оны 3 сарын 31-нд компаниг өөр дөр шилжүүлж аваад 22 оны 12 сарын 3-нд нүүрсчдийн тухай бөөн юм болж явахад тэр залуу энэ хэргийг мэдхийн дээдэр мэдчихсэнс барахгүй эхнэрийнхэн тухай хулгайн асуудал яригдчих энэ бүгдийг мэдчихсэн юм байна. Тэгээд 23 онд нүүрсний тухай сонсгол болсон юм аа хүмүүсийн. Гэхдээ чи мэдчихсэн шүү дээ. 22 оны 12 сарын 3-нд энэ тухай болоход яриа бөөм гараад ингээд очиж жагсахад энэ бол
төлбөртэй ч ихсэл байсан. Тэр үед эдгээр өнгөт хувьсгал хийх гэж үзсэн. Яг тэгвэл би талбай дээр очиж энд өнгөт хувьсгал хийх гэдэг нь ордон руу дайрч орлоо гэдэг имийг би яриаг өгч ирсэн. Тэгээ эцэст нь яаж нөхөр 5 хоногийн дараа энэ мөнх цэцэг гэдэг хүнийг ажлаас нь халж исэн байна. Энэ нь юу гэхээр хулгайн асуудлаас нь цэцэлэх гэж үзсэн байна. Хэрэг хуучрахгүй шүү дээ. Өнөөдөр энэ юм болж байгааг ярьж байгаа хүнийг яг та нар буруутгаад байгаа юм. За, тэгэнгүүт над руу элбэг дөржиг бичиж өгнө. Элбэг дөржиг би 2-3 сарын турш би ярьсан. 26 оны 2 сард 3 сард дандаа элбэг дөржийн тухай ярьсан. Та нар хаанаас юм тэгээд? Тэг өнөөдөр элбэг дөржиг барих тийм чадaltaй үнэн цэрэн гэдэг хүн юм уу? Үгүй шүү дээ. Та нар хөрөлсөхийгээ шаардаач. Хөрөлсөх очир хоёр чинь далжгнаа ард урдаа оруулаад суулгаад явал тэр эндэр дээр гаргаад байгаа юм. Би биш дээ. Би зөвхөн та нарын мэдхгүй байгаа юмыг би өөрийнхөө өнцгөөс яриад мэдүүлээд дээрэс нь ингэж хардах хэрэг байна гэдгийг л ярьж байгаа. Та нарыг мал байгаад байгаа болохоор би өргөж байгаа. За өнөөдөр одоо наадмыг тойроод бүх асуудал ярьж байгаа. Би энэ бүх бөхчүүдийг доош нь хийгээгүй шүү. Тэгээд нэг над руу дайраад алга талах юм яриад нэг жижигхэн авгал те та нарыг нэг алчих гадах юм яриад. Өнөөдөр улс орны тухай ярихад, урааны тухай ярихад, халзан бүрэгдэг ярихад бөхчүүд та нар очт юм уу? Очихгүй. Та нар бүгдөө нэг том хулгайчийн хамгаалахаар очдог. Үнэн шүү дээ. Том ийм залуус болсон. Та нарт би одоо нэг нислуулаад би нисээд унахаа би мэдчихээн. Гэхдээ жоохон үнэн байл да та нар. Шудраг байл да та нар. Та нар хулгайчдын гэр хашгийг хамгаалж явж өнөөдөр одоо нэг энэ та нар дуурч чадахгүй. Яг л бүгдөө тэндээс нэг жижиг юм аваад чаагаас л амьдарч байгаа байхгүй юу? Энэ спортыг таарсан асар их бохир юм явж байгаа. Энийг ингээд хэлж ярих хэрэгтэй шүү дээ. За тэр та нар одоо мориныхан хүртэл хуваагдаад байдаг тийм ээ. Тэг мориныхан хуваагдаад мориныхан чи яадаг вөхөр тийм ээ энэ ирлиз мориуд ингээд допинг шахчихж эднэр чи яваад байгаамаа. Монгол морид ихэд хажууд нь ингээд өөрийнхөө шанцсаар яваад ингээд юу яж байгаа гэл ингээд одоо мориныхан чи алдцаад идэг шүү дээ. Тийм үү? Тэгэхээр бид нар юу гэж дургуйсах вөхөр тариа тариулсан допинг тариулсан тэр ирлиз морийг уралдуулахгүй. Тэр чинь биеийн том хөл чатсан урт гэд ингээд маргадаг байсан дээ. Гүн чи шудраг бос байгаа аахгүй юу? Шудраг бос. Яг тэгвэл тэр нэг ирлизийн зөвхөн ингээд тойрогт уралддаг тэр морин дээр допинг шахаж хайснаа уралдуулаад хажууд нь нэг жижигхэн давжаад Монгол морийг ингээд ямарч бэлтгэл тариагүйгээр уралдуулна гэдэг ингэж байгаа чинь энэ яриа чинь сүүлийн 20 жил явлаа шүү дээ. Тэгэхээр та нар энэ Монгол наадмыг айгүй үннээсээ болж ийн гэж бодоод байна. Үгүй. Энд бүтэн бооцоо тоглолт цаана явж байгаа. За тэгээд би эндээс юу гэж ярих гэж нөхөр энийг л би ойлгох гэж ярьж байгаа. Өөрөөр хэлбэл орхон авраг аль эзэний 22 онд энэ компанийг аваад тэгээд эзэн болоод ингээд явж байгаа. Тэгээ 25 онд эн чинь 60 тэрбумыг тендерээр авсан юм биш үү? Яхраач тендерээр 60 тэрбумыг өгдгийг та нар боддоо. Энэ үйлдэлээр Орхонбаяр авраг яг үе тэнгийн залуусынхан боломжийг ч суулгайлж штт. Үгүй мүү? Ингэж худлаа ярьж, ингэж худлаа гарч ардаа ийм хулгайчуудтай ингээд санхүүжүүлээд явж болдгийм байна гэдэг сэтлэгчсэн үеийнхэндээ өгч штт. Би залуу үеийг цэвэрхэн байгаасаа гэж боддог. Энэ бөрг шиг болсон хулгайчуудын эдгээр бол одоо бас янз бүрээр энэ залуусыг урагтж өөрсдийнхөө тойрогт оруулдаг. Тэгэж орсон байж магадгүй. Тэгтээ Орхонбаяр авраг яагаад эхнэрээ нуусан бэ гэвэл аль хэзээний нуухаас өөр аргагүй байдалд хизээнээс хойш орцсон байсан хүн байгаа аахгүй юу? Тэр айчиг тэгэл аваа хэл та нар. Намайг дайрах биш. Угаасаа өнөөдөр ховдынхны практик нь наадам дээр алдчихж шүү дээ. Та нар энийг харахгүй байна уу? За тэр яах вэ? Ахад ховдыг яагаад ховдын практик алдсаад байгаа юм бэ? Улсын их хурлын дарга нь одоо бямцагт гэдэг нэг ховдын нөхөр болсон шүү дээ. Тийм үү? Тэгээд тэр одоо Монгол улсаас энэ нүүрсний бүх асуудал зогсоод гацаад байж байгаа асуудал чинь тэр удаан жаргал гэдэг нэг хулгайчтай холбоотой. Тэр хулгайч чинь 23 онд Монгол улсаас цухтаад одоо хүртэл байхгүй. Нөгөө шүүр ажиллагаа чинь шүүрээд ирдэг нь байхгүй. За үүнээс өмнө би та бүхэн зөндөө хэлжсэн. Монголын шоронг дандаа 40 хүрээгүй
ялах шалахгүй хэрэгтэй залуусаар дүүрэглэе гэж хэлж байсан. Өнөөдөр нүүрсийг хідэн тооноор нь хулгайлцсан хүүхнүүд энэ төр чинь шорондоо орохгүй үеийнхэндээ ааргаад нүүр амаа татуулаад тэгээд нөгөө доод сүвээрээ бүгдийг захираад ингэж явж штт. Тэгээ энэ нь өөр зөв юм уу? Хэрэг та зөв л гэж үзэж байгаа бол энэ нийгэмд энэ буруу жишг тогтох чинь зайлшгүй юм. Та нар сая тэр морины уралдаан дээр харсан уу? Морины уралдаан дээр маш олон хүүхдээс энэ жил ярилцлагууд авч ийн ингээд. Тэгээд их хөөрхөн монголоор байгаа хүүхдүүд их байна. Гэхдээ та нар харсан. 5 настай болоо 7 настай гүмээр дандаа давж байгаа хүүхдүүд байна. Насан сонсон чи 11-тэй, 13-тай, 14-тэй гэж. Энэ хүүхдүүд яагаад ийм жижигхэн байгаа юм? Яагаад энэ хүүхдүүдийг уралдаад ирсний дараа бүгдээ хайчаа тэр аврагыг дагаж гүйгээд байгаа юм? Монголчуудын пядак зан энэ л байхгүй юу? Хүний итгэх ширх гэдэг юм энд юу ч байхгүй. Тэгэд энэ бүгдийг үннийг хэлээд энийг засъя гэж ярихын оронд чи битгий гутаагаад гэж над руу дайраад идэг нь ямар ч үтэй. За, Монголыг гутааж байгаа хүн бол элбэг дөрч тийм үү? Би 2026 оны 2 сарын 1-ээс өсвөлээд би Эпштейн болоод элбэг дөржин холбоо сүлбэ гэдэг би лайвууд хийсэн. Би 7-8 лайв хийсэн санагч байна. Тэрнээс илүү ч юм ах юм болов. За энэ лайвууд дээр би дандаа элбэг дөрж гэдэг хүний Монголд хийсэн нүгэл болоод хард очиод юу болсон баримтуудын тухай би ярьж ирсэн. Элбэг дөрж 7 жил Монголдо ирэг байж байгаад ирлээ. Элбэг дөрж ирэхээс өмнө энэ онд болсон явдлуудаа та нар санацгаа. Энэ онд элбэг дөрж 3 сард за 1 сард Монгол улсын ерөнхий сайдаас Зандан шатар нүүбд очиод нүүб гэдэг нь одоо Швейцарт очиод нүүбд биш. Швейцарт очиод Трамптай зэрэгцээ суугаад хөөцгөлж байгаа нэг гарын хэсэг зурсан. Тэр нь бол Монгол улс Израиль улсын инх тайвны зөвлөлийн одоо зөвлөлд орлоо гэдэг. Тэр нь бол тэрбум долларын өртөгтэй Монгол улс инх тайвны зөвлөлийн одоо гишүүн боллоо юу блэ? Өөрсдөө их гоё ярьсан. Тэр үед би бичиж сэрэмжлүүлж л байсан. Энэ бол аюултай аюултай болж байна гэж. За энэс өмнө 2013 онд элбэг дөрж Израилийн Батлан хамгаалахын сайттай суужгаад Монгол улсыг Израиль улсын аюулгүй байдлыг хангах тэр улсаар нь гарын үсгээ зурсан байт юм аа. Засгийн газрын хооронд нь Батлан хамгаалахын сайттай. Та нар боддоо дэлхийд өнөөдөр хамгийн их дайн өдөөж байгаа, хамгийн их үзэн ядагж байгаа очоод хойноос ирээд хот минийх хотонд ороод хонь минийх гэдэг шиг очоод тэр орсон палестинчуудаа өдөр болгон яргалж байгаа хүүхдүүдийн тархинд нь буудаад тэр тархины гажигтай болгож байгаа ээжүүдийн хүчиндээ нүдэн дээр нь алж байгаа эцгүүдийн шоронд хийгээд эртний доонорт авж байгаа энэ булсын аюулгүй байдлыг бид нар хамгаалахаар гэрийн гар хэсэг зурсан байна. Би энийг хамтлаа ярьсан. Энэс өмнө 1996 оны 2 сарын 2-нд монголчууд израильчуудыг Монгол улсад ямар ч визгүй оруулах тохироо хийгдсэн байна. Энэ үл 30 жилийн өмнө. Энэ бүгдийг би ярьсан. Ийм тархин сэтгэдэггүй юмнууд нь өнөөдөр над руу дайраад байгаа юм. Тусгаар тогтнол гэдэг үн цэнэ мэдгүй гарууд нь дайраад байгаа юм. За тэгээд тэр элбэг дөрж ийм юм хийчихээ. Тэрнээс өмнө 2008 онд Монгол улсын ерөнхийлөгч байхдаа сангийн амны сайдаас баяр цогцыг Монгол улсын ерөнхий сайд баяртай нийлж агаад яасан оюу толгойг үзэглэж биднийг харийнханд зарсан. Биднэрт бүх асуудлыг хар толгоогоор хариуцсан гэсэн баярчин өнөдөр саарл толгойтой болчихсон сууж байна. Тэгтээ эдгээр энэ бүгдийг хийхдээ та нар санаж байна уу? Юу болсон 2008 оны 7 сарын 1-нд Үмэн Самон дэгдэж тэндээс өчнөө 700 гаруй залуусыг насан туршаагүй залуустай тэр зөндөө байгаа турхирч оролцуулж Үмэн Самон дэгдэж өчнөө олон хүнийг 700 гаруй залуусыг шоронд хийсэн. Тэндээс 5 цагтаа 5 иргэн өгсөн гэдэг. Тэгтээ
5-аас олон илүү эргэн өгсөн гэж би боддог. 2008 оны 7 сарын 1-нд энэ бүхнийг хийснээр монголчуудын зүрхэнд нь айдас төрүүлж оюу толгоон гэрээг эдгээр араар нь аимшиг юмнууд хийсэн. Тэгэнгүүтээ юу болсон? Тухайн жилээ бид нар Олимпиад Төвшинбаяр гэдэг аврагтай болсон. Одоо эргээд харахад энэ бүхэн тохироо байж магадгүй юм байна. Яагаад гэж монголчуудыг хөөрвж тайвшруулах нь чухал байхгүй юу? Та бүхэнд би он цагийн дараалалтай юм хэлж шүү. Сэхэрэд өгөөч гэд. За тэгээд өнөөдөр юу болж байна? Энэ бүхэн сүүлийн 30-40 жил ингээд элбэг дэржийн тоглолтоор Монгол улс гэдэг юм сүрхэ бий болоод дэлхий тийм ээ бид нар ерөөсөө еврейчүүдэд зарагдсан улс байхгүй юу? Энэ бүх ажлыг элбэг дэрж аль хизээнээс хийж эхэлсэн. Өнөөдөр бидний үзэж байгаа тэр Netflix байна уу? Өнөөдөр үзэж байгаа Walt Disney байна уу? Hollywood бүгдөө еврейчүүдийн гарт байдгийг. Өнөөдөр намайг ингээд явуулж байгаа энэ Facebook ч гэсэн еврейчүүдийн гарт байгаа. Тийм ч учраас миний Facebook өдөр болгон хандлт нь нээгж байгаа, дээш явж байгаа мөртлөө ундаг. Тэгээ та нар санаж байна уу? Өнөөдрийн одоо ерөнхий сайд гэж байгаа учрал чинь захим сүлжээний холбооны яамны дарга байсан шүү дээ. Хэнийг идэр дарж хэнийг өсгөхөө мэднэ. Сая энэ тийм ээ юугаар наадмаар тэр үнэрт нэг шоронгийн хүүхэн үнэр цэцэг чинь хятадуудын өврийн хүүхэн чинь эвэй гэж ингээл гой шоу хийгээл та бөхчүүттэй уулзаад л ерөөсө та нар бүгдөө тэрэнд нь автаад л тэр шоуг өстө гоё юм гэж үзэж байгаа байхгүй юу? Тарих угаалт. Одоо бүгдөө яасан? Сая наадам болохоос өмнө оюу толгойтой сүлжээний тохиролцоогоо хийхдээ эдгээр монголчуудад ашиггүйгээр хийсэн. Өдөрт 15 тэрбум төлөхөөрийг нэг 11 харьцаа болгосон юм шиг байна тийм үү. Тэгээ тэрэндээ хөөрөд байгаа. Юу ч тодорхой биш. Тэгээд эдний ярьсан яриа бүгд нууц. Яг ямар юм хийсэн хинч мэдэхгүй. Тэгээд ард түмэн энэ засгийн газартаа баярлах ёстой гинэ. Оюу толгоогоо эргүүлээд авчирсан юм шиг баярлах ёстой гэж байгаа байхгүй. Монголчууд өртөө хэвээрээ байгаа. Ямар ч ашиг хүртэхгүй. Гэхдээ энэ 26 оны сүүлээр биднэрт нэг хотлоо жоохон гал унтраахын тулд нэг тийм 100 мянган цаас ч юм өгч магадгүй. Яг гэвэл энэ 26 онд биднэрт ашиг өгнө гэсэн байна. Үндсэндээ Монгол улсын төрийн 3 өндөрлөг нь өнөөдрийн Монгол улсад зарсан тийм л ажил хийж штэ. Энийг хэн хийлгэсэн юм? Ерөнхийлөгч хөрөлсөх хийсэн юм уу? Учрал хийсэн юм уу? Цаана илбэг дөрчлөө штэ. Яг л 3 сард ерөнхийлөгч хөрөлсөх 3 сард билүү 2 сард нүүбийн чуулганд орчлоо гинэ. Тэгсэн чинь Монгол орноос зүхтаад явж байгаа Интерполоор эрен сурвалжлагдж байгаа Монгол улсыг сүүлийн тийм ээ одоо Монгол улсын эрдэнэ төвлөрийг сайлын үнэ оюу толгоогоо онгоо охинтой зүүрлээд хулгай хийгээд хүний махан эдэш түнгөтэй хамт суугаад явдаг элбэг дорчтой уулзсан. Энэ зургийг ил гарсан. Зеленскийтэй уулзсан. Энэ зургийг ил гарсан. Энэ цагаас юу болж юм гэхээр та нар ерөөсө харахгүй байгаа болохоос ш Монголыг Украин болгохоор зарлал хийлж байгаа юм байна гэдэг ганцхан л дохио энд ирж байгаа юм. Наа чи хүмүүс нь яриад байсан. За надаас өөр хүн ирэн мэдгүй хэрэг ярьсан. Би бол хараагүй. Өнөөдөр Монголыг Украин болгох зарлал хийл явж байна чинь. Гэтэ эдгээр андуурж байна. Ийм юм яриад лсэн би. Энэ бүтэн хагас жилийн турш ярьсан. Сүүлдээ би дуугүй олж утсан. Хэвлүү чи энэ тухай ярьсан уу? Яриаггүй. Ягаад гэж ураанаас очиод бүгдөө угаацсан долоотсон. Бүгдөө оюу толгойтой хилцээ хийцэн. Хаалт ингэрээ хийцэн. Тэгсэн мөртлөө та нар үннийг хэлж байгаа хүнээ жичлээд элдв нэгээр нь дормжлол гутагаа сууж байгаа. Яг өнөөдөр над чиг ингэж хэлж байгаа хүн байхгүй. Элбэг дөрж яагаад баримтлахгүй байгаа юм? Яг тэгвэл Rio Tinto гэж компани Монголд өнөөдөр ялалт байгуулсан юм. Rio Tinto-гийн хамгаалтанд ор байгаа учраас элбэг дөрж ирж байгаа юм. Монголчууд ялагдцсан юм одоо.
Тийм учраас та нарыг тайвшруулад 12 хоног тэн гээд архи чин задгаа тавиад ингээ хичиж байгаа юм. Тэгээ хизээ дуурах юм. Цагаан сар болж яан дуурахгүй, одон авлаа дуурахгүй, хүүхдийн баяр болж яан дуурахгүй, ерөөсөө дуурахгүй. Тэгээ надаас гараад намайг блоклоод явчих хэрэгтэй. Өнөөдөр хэлбэгдэр чиг барихгүй. Тэр хүн цаазын ялыг устгасан. Тэр хүний ялыг Монголын хууль ингээд Монголын хууль биш. Тэгээд өндөрлгүүд нь ингээд янзалтсан. Яг би та нарт хэлээд байгаа юм бол ард иргэд өөрсдөө сэрж ухамсараараа хариуцлага тооцохгүй юм бол Монголын төр юу ч хийхгүй. Яг гэвэл Монголын төр биш, энэ бол харийн даалгавартай гадныхны еврейчүүдийн явуулж байгаа төр. Бидний гаднаас удирдах байгаа. Элбэгдэрж ирэхэд тэрний буудаад алчих зоригтой Монгол нэгч байхгүй. Яг гэж тэрний цагдаа нар нь хамгаалж байгаа гэдгийг цаана бүгдөө мэдж байгаа. Төр нь хамгаалж байгаа гэдгийг. Та нарын тэр өмөрөд байгаа наараа чинь цаана элбэгдэрж байна шүү дээ. Монгол казак гэж алцуулаад байсан. Казак 101 дэх асуудал заяа. Өнөөдөр тэр казак гэж шарлаад хоорондоо яг Украин шиг дотроосоо ингээд алалцаад ингээд хоорондоо ингэх гэж хооронд цаан чинь хятад еврей хоёр монголоор дүүргэлээ. Наараа чинь элбэгдэрж юм байна. Өмөрөөлээ. Ястан мондөг хүүхэн шүүчих шиг. Тэр хүн яг хятадын тухай нэг ч дуурдгүй та нар бодоод үз. Тэр хүн өнөөдөр яг гэхдээ хааны хутлаа элбэгдэрж ин тэр хүүхдүүдийг ярина. Эдгээр ч нэг оноо авах гээд бас нэг тийж ярьдаг. Өнөөдөр тэр элбэгдэржийн асар газартаа гэдсэн тэр авгаг яг та нар гаргаж ирэхийг шаардахгүй байгаа юм. Ард олон. Яг та нар өнөөдөр хөрсөхийг учирлыг шаардахгүй байгаа юм. Бүгдөө наадмалж байгаа учраас гинэ. Цагаан сараар 12 өдөр амарсан одоо наадмар 12 өдөр амарна биднэрт жаргаж байна гин. Тэгээд дараа нь үлсийн хэдэн хоногт дандаа зовлонгоо тоочно. Тэр өнөөдрийн дэлхийн бүх шоу еврейчүүдийн гарт яг. Тэрэндээ эдгээр чинь хэдэн сарын өмнөөс бэлдэж байгаад хэдэн залуу оруулжээ. За, тэрэнд орсон монгол залуусыг би нэг мяалаад амш шүү. Үнэхээр гой дөрнөд орсон. Тэд нар ч яг шоугоод утгаар нь тутал хийсэн. Монгол ялгаа гаргасан. Тэсэн чи одоо нөгөөдөл Монголд ирчихээ. Одоо уйд түм үү, залхдгүй юм уу? Эсвэл тэгэл юм дээр явуулаад тэгээ аль тэр бичлэгийн тараагаал ямар залхмаар юм бэ? Юм чинь ханан гэж байдаг, гутна гэж байдаг. Болоо штэ. Шоуг нь үтсэн гоё байсан Монголд ирсэн болоо. Хэд дахин ураал тэгэл нэг тэрний сахалтай ховдын залууч нэг солонгос хүүхэнтэй суулгах гал солиороо тэрэндээ юм ороод тэрэндээ дүрдөө орцгоогол ингээл балаараал тарих нь улам устаал те ингээл явчихна л та. Бүгдөө назгаарал нөгөө 100 татаал. Маргааш нь шараа тайлах гэж уугаал. Нөгөөдөр нөгөөх нь хэвэн болвол ингээл балаачцгаагаал энэ хоорон чи улс орон чи алга болж байна. Тэгээд тусгаар тогтнол гэдэг юм а яриач хэрэггүй болж байна. Монголыг харийнхан зан захираад хэлсэн. Энийг ойлгохгүй хоорондоо алалцаад Баттуулга сайн хүн хин сайн хүн тэр ерөнхийлөгч болно. Баттуулгач хулгайч эдгээр бүгдөө адилхан хулгайч. Монголын төр гэж байгаа 126 чинь бидний 100% эсрэг гэж ойлгож байгаа. Одоо ард түмэн дотроо нэгдэж хин нэгнээ ойлгож энэ болж байгаа бүх юм таны зүүд зэрэглээ. Энэ бол зүгээр ховс гэдгийг л нэг ойлгож байгаа. Ховсонд орцсон явж байгааг та мэдэхгүй байна гэдгээл мэдчих. Ховсноос яаж гарах вэ гэж юу? Архиа багсах, найр цэнгэнэ багсах. Сэрж үз өөр юм байхгүй. Элбэгдэрж өнөөдөр хинч баривчлахгүй. Ард түмэн өөрсдөө шаардаж гинт босч ирдэг юм бол хинч баривчлахгүй. Эсвэл ард түмний дундаас хин нэг нь элбэгдэржийг очиод цохиж унагадаг юм бол Монголын хууль баривчлахгүй. Яагад гэвэл тэр Батынхаа араанд хийчээд Монголын хуульчдыг чинь энэ хэдэн төрдөө төрсөлсөн хулгайч нар л захирж байгаа шүү дээ. Одоо ингэж хэлэхээр наадвалч намайг бүгд миний лайвыг харж байгаа. Одоо копидод авч байгаа.
дарааны цэрэн гэдгийг яаж нухах вэ? Яаж гүтэх вэ? Яаж алах вэ? Яаж өргөдөх вэ? Бүх юмаа хийж байгаа. Ийм ертөнцид та нар амьдарч байгааг мэдэхгүй байгаа юм. Тэр та нар улсын их хурлын гишүүд гэдэг чинь бүгдөө янхнууд. Үнэн шүү дээ. Нэг үгний өвөрт нь орж иж, нэгнийх нь доор нь явж иж л эдгээр чинь нэг юм дээш гарах квота авдаг шүү дээ. Та нар эдгээр юу ч мэдэхгүй байгаа. Тэгээд дайр чи бэрээ алж хэвэлдэг. Гэхдээ тэгээд намайг бэрээ алдсан бол тэр одоо цагдаа чи ингэ зүгээр явуулж идэм үү? Та нар Монголын цагдааг шаардах хэрэгтэй байхгүй юу? Энэ цэрэн гэж авгааг та нар зүгээр явуулаад байна. Одоо шоронд хий гэж. Тэгвэл тэд нар баримт гаргаж иж хийх хэрэгтэй бас тийм үү? Их даварж байна. Элбэгдэрж өнөөдөр энд холбогдоогүй нэг ч улс төрч байхгүй. Тэр би сайн нэг лайв тавьсан цагийн хэдэн цагийн өмнө Номтой Баяр тэр хоёр одоо тэр хөвсгөл бүр хоошоо тийм ээ хармаа нэг бас бизнес эрхэлдэг тухай ярьж байна. Сөрөг гүцэн гэж Монгол байхгүй. Сая элбэгдэржийг эргэтэн бүгдээр тайраа хийчих юм бэл өгсөн чи тэр тайрдас чинь тэр төрийн орны тэр шин юун дээр очиж суудсан байл шүү дээ. Тэгээ та нар элбэгдэржийг ганц шуналтай гэж удаад байна л да. Наад чинь ламаар явна, бөөгөр явна, энэ дэлхий дээр байж болох бүх муухай сатаанд болоод бурхан дээр очсон тийм л юм л дээ. Та нар яагаад Ромын пап ламыг Монголд ирсэн гэж бодож байна? Монголыг захирах гэж. Тэгэд тэр хүний махан гэдэг штэ. Одоо та нар юм үздэг бол энэ интернетээр дүүрэн тэр Ватиканы доор нь хэдэн мянган хүүхдийг байлгаж хагаад секс бол хийгээд тэднийг идчихсэн тухай ингээд бичлэгүүд байдаг штэ. Би англиар нь тавьчихад та нар ойлгохгүй. Тийм юм тоож үзэх юм биш. Ватикан гэдэг бол энэ дэлхий дээр байж болох хамгийн аимшигтай цус алга хийдэг шашны нэр барьсан бузар газар гэдгийг бол ингээд нийтээр дүүрэн илчилсэн байхад та нар тэрнийг үзэхгүй. Тэгсэн мэтлээ ингээд намайг ярахаар тэрнийг тавхаар үзэхгүй. Намайг би тэрэнд орчуулах хийгээд авцаа балга. Тэгээд энэ тухай ярихаар арай ч үгүй байлгүй дээ. Айгүй өрөвдмөр оюун санаа нь 3 настай үг 5 настай үгтэр л монголчууд нийтээр гаццсан байгаа байхгүй юу? Яаж нэг юм ингээ амьдраад байгаа юм гэмээр. Элбэгдэржийг барих уу? Баривчлахгүй. Монгол авилгалтай тэмцэх газар юу идэх юм? Авилгалтай тэмцэдгүй юм. Монголын тагнуул юу идэх юм? Тагн иргэдээ жинхэнэ жирийн иргэдээ тагнадаг. Яг гэвэл эднийг босоод ирэхгүй гэж айгаад тагнадаг болохоос ш тэд нар чинь дандаа хулгайчдын тавиулаад л сууж байгаа штэ. Дээрээс нь гадныхны тагнуулууд манай Монголын тагнуул шургацсан гэж би үздэг. Тэр гадны тэр гадны физик Азиад орсон хүмүүсээс нэг альва юмны дооз ихтгэхээр гутна гэдэг болоод байгаа байхгүй юу? Эхлээл ч гоё юм эдэр чинь гэжсэн. Одоо зүгээр хаач утсан салбагнаад манайсаа 7 дор зүгээр бүх л газар очиад ерөөсөө тэд нар ирээл хийхгүй болдгүй юм шиг байна. Ерөөсөө цаг тутмаа зураг аваад л ингэ яг үндсэн үүрэг нь байх Монголыг сүлтүүлчлээ. Ой гутан биш үү? Одоо тэр нутг мутургаа яваач тий. Гэмээр л байна. Одоо тэгээд элбэгдэржийг ягаад баримтлах тухай ойлгоо. Цэрэн баримтлах хэрэгтэй гинэ. Чи элбэгдэржийг яриач гинэ. Одоо намайг шордоод тэгээд намайг яриулаад тэгээ яах юм? Би ярихаар яах юм? Тэр элбэгдэрж гэдэг хулгайчийн чи хүүхэд нь улс төрд орж исэн та нар тэрнийг шаардаач. Тэр болормоо гэж нэг хулгайчийг пэндисэн гахаа байсан аалз. Тэр аалзыг шаардаач. Та нар дууглаа гоостэй. Дуурахгүй байгаа та нар. Тэгээ та нар энэ одоо сая Орхон Баярын асуудлуудыг хийсэн чинь шүүхээр шийдэгдэхийг хүлээдэг шиг шудраг шүүхтэй ч юм шиг дандаа тавиулал байгаа штэ. Өнөөдөр Монголын шүүхэд дандаа элбэгдэрч хүмүүс байгаа штэ. Энэ тухай тэр оюун гэрлийн яриа биз дээ. Тэгээ тэр шүүгчдийн тэн хагасаас илүү нь дандаа гэмт хэрэгтнүүд байна гэдгийг чинь тэр элбэгдэрчтэй явуулдаж ирсэн тэр оюун гэрэл чи яриа биз дээ. Эсвэл энийг та нар бүр мэдхэ байцсан юм уу? Одоо тэгээ хар ёо гадаадынхаа ирж иш гэж баярлал одоо тэр
Физикал Азийг харахад те бүгд л очиод гутлын үнсгэнэ. Ямар долгоноор, ямар пялдаг, ямар үн цэнгүү, ямар боолын заяатай хулгайчуд гэхээр ийм байдаг юм бэ. Би л орхон баяртай өдөр болгон тэр фитнес дээр таардаг байсан сая 3 сар. Хизээч би орхон баяртай ямар гоё юм бэ? Би чамтай хамт 6 ахуулаа гэж үзээгүй. Сайхан залуу байна да. Хүнтэй эвсэг юм байна да гэж харчаал ямар амар юм өргөд юм бэ. Яг тэгвэл би тэр дасгал хийж явах ингээд тэр чинь ингээд дасгал хийгээл ингээд хүзүүгээрээ нэг юм ингээд өргөөл ингээд ийм дасгал хийж л да. Одоо мэдхгүй яадаг чинь тэр нь хэтэл 54 ил гэж байгаа байхгүй юу. Тэгээ би өөрөө 54 илийн жинтэй хүн. Намайг зүгээр үлхэн ингээд няслахтал би бол унах хүн юм байна да гэж л харж ирсэн. Тэрнийг би багштай хэлж ирсэн. Тийм л маягтай. Тэгэхээр юу гэж хэлж ийнө вэхэр манайхан нэг тийм баатар одоо нэг ийм энэ нэг долдоо хүмүүсийн шинжилтэй. Очоод нэг 6 ахуулыг айл бүгдөө ахуулаад тэгээл дэмждэг шүүгээл те золтол суганд орно орчихгүй юм. Ямар муухай байдгийг. Монгол хүн чи ийм байгаагүй шүү дээ. Одоо яагаад ийм муухай өстой долгоноор гэх юм уу, пялдаг гэх юм уу ийм шин чанартай болсон мэдгүй. За тэгэд Монгол улсын хуулийн байгууллагууд нь дандаа улс төрчдийн тавиул учраас эдгээр авахгүй харин над дээр хэрэг нээх маах эдгээр. Худлаа мэдээлэл тараалаа гэдэг юм уу эсвэл одоо олон нийтийг дурхирлаа гэж худлаа ярих уу эсвэл одоо Монгол улсын төрийн тэргүүн байсан үнийг занл хийлээ энэ гэдэг надад ч ингээл цуглуулж идэг байхгүй юу. Тэгж байгаа л нам сайхан ийндэл гэж бодол байж байгаа. Монгол их орондоо хайртай байж болдгүй юм. Монгол үннийг хэлж болдгүй юм. Үннийг хэлсэн үнийг эдгээр хөтөл мууг нь үздэг. Гэхдээ эдний цаг хугацаа дуусч байгаа. Бүгдөө надад ч гарах гарцгүй болсон байна. Намайг хорин, намайг айлгана гэдээ одоо яах юм? Надад ч нэг л юмнаас айж байгаа. Энэ цэрэнгийн хэлсэн үн тэгээд энэ үннийг монголчууд ойлгочихгүй л гэдгээс айж байгаа байхгүй юу? Айхтай өгтлээ чичирж байгаа байхгүй юу? Элбэг дэржиг би маш аимхай хүн гэж боддог. Пиндэгнэл дээр байж байгаа. Гэхдээ элбэг дэржиг хэн ийм болгосон юм бэ гэвэл монголчууд. Монголчууд дотор ямар хүмүүс ийм болгосон юм бэ гэвэл дандаа авгаа хүүхнүүд. Өвөр дүрээд нь орж явсан. Одоо улсын их хурлын гишүүн болсон авгаа хүүхнүүд биш үү? Дандаа хүүхд мөхтийг гаргацсан. Сэжгийн ой гутам. Тэгээд нөгөө ирээ цэргүү худлаа ярьж чаддаг хүн тийм ээ. Айдасгүй шууд хийдэг хүмүүс итгэдэг байгаа байхгүй юу? Яг л ёс зүйтэй хүмүүс тэгж чадахгүй учраас тэд нар хизээш хол явдаггүй. Ёс зүйгүй элбэг дөрчих хүн бол хаамаг хуцдаг, хаамаг юу ч гэсэн хийж чаддаг учраас хүмүүс дагаад эхэлдэг. Одоо өнөөдөр ч гэсэн худлаа ярьж байгаа болгоныг дагж байгаа бид нэр. Тэгээ улаан цай Монгол улсыг ураанаар хордуулах гэрээг нь хийгээд дээрэс нь Монгол улсыг улаан цай оюу толгоогоор нь ахиад хэдэн зуун жил өртүүлэх тэр ажлуудыг хийчихэд өшөө Монгол улсын оюу толгой газар нүхэнд орно олон улсын тийм ээ цүмийн хог хаягдлыг болох тохироо хийчихэд хідэн ахмадуудаа сая төгрөг нэмж чадахгүй байгаа энэ улсыг та нар мундаг байна гэдээ гайхаж сууж байгаа чинь гайхмаар. Тэгээ өнөөдөр ингэж хэлж чадж байгаа сэтгүүлчд байна уу? Та нар хардаа. Бүгдэрийг их ажиллагүй өстэй нэг нэрэ. Гэхдээ тэр яриа мараа миний дүүд гэхээр энэ гэж мэгэл те. Бүр тэнэрл нь ихтцсэн. Тэгээ тэрийг нөгөө хүний хайлан баахан авгаанаар гэтээ ажил хийдгүй юм уу? Угаасаа тархин жижигэрсэн юм уу? Тэр ярьж байгаа, марж байгаа. Чи өстэй юу вэ? Манай аврагыг ингэж доромжилдаг чи бол гадны гудас ч гэж байгаа шиг. Би гадны гудас байлаа гэд би Монгол улсаа зарсан уу? Би гадны гудас байлаа гэд би Монголын хуулинд хар шим хийсэн үү? Би гадны гудас байлаа гэд цэнгүүн энтер шиг Монгол улс руу доромжилсан уу? Би гадны гудас байлаа гэд төрийн далбаг лодоо шиг уурсан уу? Үгүй шүү дээ. Яагаад иргэд нэгдэж чадахгүй байгаа гэж? Яагаад гэвэл биднийг нэгдүүлэхгүй ажлыг чинь одоо энэ Netflix-ийн залуусаар хийж байгаа жишээ. Бид нэр ингээ байнгын юм үзүүлэх хэрэгтэй байхгүй юу да? Бид нэр ингээ байнгын ингээ Netflix ингээд ерөөсөө юу ч анзаарах хэрэгтэй байхгүй да? Юу нэгдэх? Тэгжэл тэнд нөгөө нэг өнөр цэцэг чинь нөгөө нэг хасар олон дагуулагчтай учраас тийм байнгын шоугаа хийгээл тэгээд нэг удаа аав минь ингээд өгчлээ хордоод өгчлээ мөхтлээ хор тавдраар өгчлээ эсвэл ингээд ерөөсөө ингээд байнгын уянга энийг байнга харж
Өөрөөр хэлбэл тэр хашаанд байгаа малаа хаашинч харуулахгүй байх үүрэг нь тэднэрх байхгүй юу? Тийм ч учраас өнөөдөр бүх инфлюенсерүүд мөнгө аваад явж байгаа. 8 хийдгүүд нь хүртэл мөнгө аваад тэгээ банк тэд нар одоо ярих үүрэгтэй. Монголчуудыг өөр хаашинч харуулахгүй. За тэгээ дээрэс нь цэрэн шиг ингээд сэрэмжлүүлэх хийж байгаа хүн байвал тэрнийг дандаа троллуулах үүрэгтэй. Тийм ч учраас миний Facebook хандлттай шээ явдгүй юм. Би 10 жилийн өмнө 125 мянган дагагчтай байсан. Одоо 166. Тэгтээ намайг өдөр болгон асар болгон дагахад 500 нь шууд сархиад тоон унцдаг. 300, тэгсэн 200, тэгсэн 100 болчихдог байхгүй. Эдгээр чи ингэж троллдъя. Тэгээ яагаад нэгдүүлэхгүй байгаа ингэж та нар бүгдөө харах юм харахгүй бүгд буруу тийшээ хараад энэ хоёр те яг юунд баясаад идэх та нар Монгол улсад үнэхээр баясах юм өнөөдөр байна уу? Та үнэхээр хангалуун байна уу? Таны хүүхд үнэхээр сайхан хүссэн сургуульд орж чадж гин үү? Та өнөөдөр эрүүл хоол идээд амьдрч чадж гин үү? Та өнөөдөр аюулгүй орчинд амьдрч чадж гин үү? Өнөөдөр Монголд байгаа энэ 1000 гаруй хууль чинь таныг хамгаалж чадж гин үү? Байхгүй шүү дээ. Тэгээ юунд баясаад байгаа юм? Өнөөдөр орон сууц цавыгаад хамаг мөнгө алдчихдаг. Тэрний араас нь шүүх цагдаад нөхөр цагдаа нь лөврийсэн биш шүүх нь лөврийсэн хулгайчт нь зөв өгчдөг. Та өнөөдөр зүгээр л боолын үүрэгтэй гэдгийг юусэн мэдэхгүй байгаа байхгүй юу? Гэхдээ боолоо зэрэг босоод нэгдээд ирэх юм бол наадвал чи хинч биш гэдгийг мэднэ. Тийм учраас та нарыг нэгдүүлэхгүй байгаа юм. Тэгээ үнэн үг сонсохоор айгүй хэцүү. Энэ бол үнэн үг сонсно гэдэг бол их төвчөө шаарддаг. Муухай үнэнтэйгээ нүүр тулна гэдэг бол асар их төвчөө шаарддаг. Гэхдээ энэтэй тулж чадахгүй. Заас энийг сонсохоор ингээ стресстэй дэд ингээ хайждаг байхгүй. Би таныг стресстүүлээд байгаа биш. Би танд үннийг хэлж байгаа учраас та стресстэй байгаа байхгүй юу? Ийм бэ. Элбэгдэржиг барихгүй монголчууд. Тэгвэл та сэрээд бүгдөө бариулыг шийдэх юм бол барина. Таны 10 хоног ингээ балаараа явж байхад элбэгдэрж нисдэг тэргээр хөсгөл яваад ингээд явж байгаа. Та бүрүүстэйгээ тэнд энд гацаад нэг голын ирэг дээр тийм ээ шарсан махаа идээд байж байгаа бол элбэгдэрж өнөөдөр энэ тэнд очиж дэлхийн үнэтэй виски уугаад нөгөө харийнхаа шаруудыг авчирсан Монголыг өшөө яаж ахиж хуваах вэ гэд ингээд яриа сууж байгаа. Энэ бол гарцаагүй үнэ. Хуваагдсан байгаа угаасаа. Ягдгүй өнөөдөр биднийг монголчууд биш харийнхан удирдах байгаа юм. Одоо ингэж хэлээд баримтлаг за. Үнэн шүү дээ. Та нар хуулийнханд итгэхэд шүүгэд итгэхэд наадвал чи өнөөдөр 6000 ядарсан нэг юм шалахгүй хэрэгтэй монголчуудаа шорондоо хийчихэл өнөөдөр Монголыг уугар шиг болгочоод байж байгаа шүү дээ. Энийг би хичнээн удаа хэлсэн. Тэгээ махаа идээд явцгаа. Хятад руу 14 мянгаар нэг хил мах гарч явах та нар 40 мянгаар авчин. Тэгээ босож чадаагүй улсад юу хийх вэ? Үр хөвгтүүд нь хордож хөх гэж хэлж байхад босож ирээгүй улсад юу хийх вэ? Тэгсэн мөртлөө миний хүүхдийг шүүх гэдэг. За 10 хоног сайхан амарцгаа. 10 хоногийн дараа та нар ирээд асуудал чинь бүр шийдэгдэхгүй болно. Угаасаа ч шийдэгдэхгүй. Тэгэхдээ монголчууд нэгдээд ирэх юм бол бид нар эднэрийг зөвөр хинч биш болгоно. Ер нь энэ төрд гарч байгаа хүмүүс чих аимхай хулгайчтай байдэн шүү дээ. Зоригтой хүмүүс биш. Зоригтой мэт харагддаг цаана зүрхэнд дилсэж байгаа нутаг орноо зарцнаа мэддэг, монголчуудын амьдралыг сүрүүлснээ мэддэг, өөрсдөө бүгдээ жижигхэн хулгай хийсэн. Ер нь бол цаана жоохон айцтай хулгайчуд л байж байгаа байхгүй юу? Ямар олигтойдоо эдгээр улс орноо босгож чадахгүй хулгай гэж явах үү? Та нар зүгээр л боддоо энгийнээр бодоход ард түмний зүгээр босгож чадахгүй хулгай хийх сонголтоо хийгээд явж байгаа улсад ямар олигтой улс байх юм? Тэг ганц нэг зоригтой хүн байхаар те Монголоос би явдггүй гэдэг учраас би бичсэн. Яг л та нар надаар татна. Та нар дотор над шиг ингээд том зургаар нь хараад хэлчихдүүх нь нэгч байхгүй. Одоохондоо би хараагүй. За тэр хэвлэх хин ч юм бол зүгээр л улс төрчдөгөө өвөртөө ороод одоо эдгээр удахгүй бөөн
монголоор нэг доохт харахнаа харж байгаа та нар. За юу. Төрөчөөсөө тарих толгой нь тэрний дуулдаг муулдаг гэсэн шүсээ өсчүүлдэг нэг гарч нь дээр нэг толгой нь эргээд юу лээ? Ухаан алдаад баахан машин мөрөгцсөн шүү дээ. Монгол доохт харах чинь. Тэгээ урлагийнх нь бүгдөө улс төрчидтэйгээ явуулдаг. Тэгээд хоорондоо бүгдөө ингээс заваар залгажээдэг тархиж байгаа юм. Тэмбүү цаашаа за. Тэгэхээр наадвал ч бүгдөө нэр зарлагдах вэ, яана мэдгчих вэ гэж айж байгаа. Дотроосоо наадвал ч өөрөө өөрсдөө идэж байгаа. Доохынхаа өвчнийг тусаад бүгдөө цагаан айс нь хүний биед цагаан айс, улаан айс гэж байдаг бол цагаан айс нь бүгдөө ингэ цөөрөөд хар аянд биеийн муудаад дотроосоо та нар сайн ажиглаарай. Хиний царай гундах нь уу? Хин ядраад байна уу? За наадвал ч нөгөө доогоор доод сүрээр холбогдсон гараад улс төрчидтэйгээ нийлээд Монголд бол доох тарих шүү. Одоо та нар дээр хөсүүдийн судалгаа энэ айгуул эдгээр нууж дарна л да. Хэлэхгүй л дээ. Яг нөгөө хүний нэр хүндийгээд бодно нэр хүнтэй холбоотой гэдгээр наадвал ч нөгөө нэг доохын өвчтнүүдийг зарлдаггүй шүү дээ. Яг л тэр хүн өсөрөхөд явах юм бол энэ нийгэмд өшөө тараагаад явчих магадлалтай учраас. Тэгэхдээ өнөөдөр доох туссан хүмүүс ямар нэг байдлаар энийг хавтагчаа хийх ёстой. Наадвал ч дотроосоо өөрсдөө урлагийнхан улс төрчид сэтгүүлчдтэйгээ сүрж байгаа. Удахгүй та нар тэр одоо хөсөөдөөс гаргаж байгаа доохын тоог хараарай. Гинт их болох юм. Яг гэж эдгээр өөрөө өөрсдөө сүрүүлэх тавилантай юм. Яг гэвэл тэнгэрийн цаг эргэцсэн. Угаасаа наадвал ч сүрэх тавилантай юм. Өөгдөөцсөн үлдээсэн энэ хэмээн дээр ингэж их дарвалцаж ядарсан ардаа улам их даралдсан энэ хүмүүс сүрэх тавилантай юм. Тэгээ гой юм их болж байгаа. Удахгүй тэгээ тэрнийг та нар сонсож үзнэ биз. Би бол энийг одоо энэс илүү юу ярих вэ те? Тэгээ хамт байсан та бүхэндээ баярлалаа. Элбэгдэржиг барихгүй. Тэгтээ надтай таарах юм бол бид нар хулгайч хүзүнд нь шууд шийднэ. Би нүрийн шууд самардна. Чаддгийн бол та нар элбэгдэрж цэрэнтэй тулаад уулзаад гэж хэлчих. Тэр хүн насаар надтай цэрэн би чамтай ярих гэвэл би хизээч тэрлүү асарч дайрахгүй. Тэгтээ тэр хулгайч надтай уулзахгүй. Нөгөө нэг гомоддог баахан банд нар та тэр нөгөө нэг төлбөртэй нөгөө нэг подкаст хийдэг гой ютубер ингээл лаглаг ухаантай царай гаргаад шинжлэх ухааны юм тийм интергээл худлаа ярьдаг баахан подкаст байгаа шүү дээ. Бүгд барууны захиалгаар явж байгаа. Монголд өнөөдөр ингээд буянтай хөдөөний мөдөөний гой нэртэй ийм залуус малус бүгд л барууны захиалгаар явж байгаа подкастууд шүү дээ. Тэр мэрэндээ ороод айгуу гоё ярих баг. Надтай бол уулзахгүй надад ч. Яг л надтай яг нүүр тулах юм болов шүү дээ. Элбэгдэрж ингэх тийм арчаагүй хулгайч л байхгүй юу? Яг л тэр үнэн гэдгийг бас цаана мэддэг хүн байхгүй юу? Юу хийсэн нүглээ мэддэг хүн байхгүй юу? Зүгээр цайлцсан л болохоос ш. Тэгээ та нар намайг ингэ шүрүүбтгэхийн оронд элбэгдэрж байгаа шүрүүбт. Цаа юу?